Энэ бол сая гаруй хүн амтай Монгол улсын нийслэл. Энгийн амьдралаас алдаж гიშгсэн ганцхан алхам. Энэ хамны цан аваачдаг. За Крамнус нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар та бүхэндээ өнгөрсөн 7 хоногт болсон онц ноцтой за гэмт хэргийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэх болно. Тэгэхээр Крамнус нэвтрүүлэг маань хүмүүст хүргэдэг гол зорилго нь бол иргэдэг гэмт халдлагаас болон гэр бүлээс хамгаалахад анхаарлах зорилгоор энэ нэвтрүүлгийг хийж байгаа маа. За өнгөрсөн 7 хоногт гарсан хүн амын бас нэг ноцтой хэрэг бол бусдын гарт онц хэрцгий байдлаа амнасаа алдсан кондуктор эмэгтэй хүнээс гэмт этгээдэг цагдаагийн байгууллагаас 5 хоног ирэн сурвалжсны эцэст одоо өнгөрсөн 7 хоногийн 4 өдөр одоо байрчилсан байгаа. Хэрэг үүссэн эрэгтэй 27 настай тэрээр талигаа шимэгтэйтэй 2 сарын өмнөөс танилцж хувийн харьцаатай болсон гэх мэдүүлгийг өгсөн байна. Хэрэг болдог өдөр талигаачд үйл ойлголцол үүсгэний дулмаас амнасыг нь хүнээс гэх тайлбарыг цагдаагийн газар одоо өргөд байгаа юм байна. Сонгон найрган дүргийн 6 дугаар хороонд байрлах ханы материал компани ажлын байранд өнгөрсөн сарын 27 оны оройд цахилгаан тээвэр компани кондуктор эмэгтэй гэрт нь онц хэрцгий байдалтайгаар амь насыг хүнээс хэрэг гараад 7 хонж байгаа. Энэ хугацаанд хэрэг дээр улсын мөрдөн байцах газрын онц хүнд гэмт хэрэгтэй тэмцэх тасгийнхан болон дүүргийн цагдаагийн хэлц, эрүүгийн цагдаагийн газар гээд цагдаагийн байгууллагын эрин сурвалжж гэмт этгээдийг тогтоох ажлыг хийж байсан. Хэргийн газар дээр цагдаагийн байгууллага очиход талиас эмэгтэй хүйтэн мэсэрийн хоолойг нь хит хитэн удаа хэрцнээр толгоон тасралт өгсөн нүд халтран байдалтай байсныг албаны их сурвалж мэдээсэн. Шинэхэн мэдээллээр гэмт этгээдийг барьвчилж одоогоор хэргийг үржилүүлэн шалгаж байгаа гэх мэдээллийг цагдаагийн ерөнхий газраас өглөө. Одоогийн байдлаар энэ хэргийг 27 настай эрэгтэй эрэг эрхч одоо үлдсэн болохыг тогтоосон. За 2 сарын өмнө одоо хохирогчийг таньдаг мэддэг болсон гэсэн юм байдалтай байгаа. Хэргийн шалгалтын ажиллагаа үргэлжлүүлээ явж байна. Зөвхөн яг л одоо энэ хэргийг шалгаад ингээд явж явах үед бол бас л хувийн одоо таарамжгүй харьцаанаас би миний хаа тэгээ муудсан. За ингээд эрэгтэй эмэгтэйгийнхаа амнасыг хүйтэн цэвсэг эргэлж одоо хохиросон юм хэрэг баг. Хэргийг эрэг эрхч 27 настай эрэгтэй үлдсэн болохын тогтоогдсон байна. Түүнийхээр талигаач эмэгтэйтэй танилцаад 2-3 сарын нүр үзэж байгаа. Дээрх хугацаанд талигаачтай хувийн харьцаа өсгөж, гэр орноор нь орж гардаг байжээ. Харин хэрэг гардгийн урд өдөр буюу 26-ны оройд тэрээр талигаач эмэгтэйгээ очиж архи согтуурлах хундаа уусан гэдгийг гэрчийн мэдүүлгээр илрүүлжээ. Гэмтэтгээ цагдаа нараас зугатааж яваа төмөр замд галт тэргэн дайруулан гэмтэл авсан байна. Ингээд гэмтэтгээд 90 цагдаа нарын хамгаалалтаар эмнэлэг төргүүлсэн гэсэн мэдээлэл байгаа. Урд нь гэмтэтгээд эрүүгийн хуулийн 147-3 буюу дээрмийн гэмт хэр толбогдож 8 жилийн ял авч байсан нэгэн байна. Харин 2008 оны хуулийн тэгшлэгээр судлагдсан байжээ. Гэмтэтгээдийн мэдүүлж байгаар түүнтэй өссөн хувийн тааламжгүй харьцаанаас болж онц хэрцгий алдаг үүссэн гэх мэдүүлгийг өгөөд байгаа ч хэргийг үргэлжлэн шалгаж өөр ямар нэг зориг өс сонзон байсан эцгийг тодруулахаар ажиллаж байгаа юм байна. Мөн тэрээр эхнэр 2 хүүхдийн амд амьдардаг байжээ. Зүгээр бусад нотлох баримт эдвэрийн баримтаар бол энэ хэрэг асуудал тогтоогдсон. Зүгээр гэмтэтгээдийн хувийн байдлыг тогтооход бол урд өмнө ямар ч байсан дээрмийн гэмтрэгт одоо ял эдэлж ийсэн. Энэ гэмтрэгт ял эдлээд 2008 онд суллагдсан гэсэн юм байдалтай байж байна. Хохирогчийг таньдаг одоо бол гэр бүлтэй гэдэг асуудлыг бид нар бас судалж байна. Ямар ч байсан түүний ганц хуудгийн урдчлан хоригд тог саатуулсан байна. Харин хин нэг хүнтэй таарамжгүй харьцаа үүсгэснийхээ төлөө нэгэн эмэгтэй амьдрал эмнэлтээгээр төгсөж 6 настай охин өнчирч хоцорлоо. Энэ мэдээллийг Крамнус мэдээллээ. За монголчууд бол хайр орондоос олноор ажиллаж амьдарч байгаа. За тэгвэл өнгөрсөн сарын 13-нд бол монголчууд хайр оронд 111 зэрлэгээр хөнөөсөн юм гэмт хэрэг гарсан. Тэрээр өнгөрсөн сарын 13-нд Солонгос Эсгэвэл хотод монгол иргэн нутагт нэг залууг ёс бүсээр хөнөөсөн юм гэмт хэрэг гарсан байгаа. Тэр Солонгос хүн амын ностой хэрэг үйлцсэн монгол залууд Солонгосын талаас 17 жилийн ял оноод байгаа юм байна. Монголчууд харийн оронд ажиллаж амьдраад аж амьдралаа дээш түвшинд нэгэнч байна. Элдв гэмт хэрэгт орооцох нэгэнч байна. Харин нэг нутагтаа мөртлөө хүний газар нэг аратан мэт авирлаж хөнөөх нэгэн хэрэг гарчээ. Тэрээр өнгөрсөн 3 дугаар сар Сөүлийн нэгэн дүүрэгт орших зоогийн газарт Монголын иргэн 4 залуу архитан согтурх үедээ хоорондоо муудалцсан. Тэд уулын 2-2-оороо 2 өөр ширээн сууж байсан гин монголчууд болсон гэн хаа сайгүй архиухлаараа хөрүүл маргаан зодоонуудын гаргадаг хойно хоорондоо залдсан байгаа. Гэтэл хөрүүл зодоон дууссан хойш нэг ширээн сууж байсан хоёр залуугийн нэг нь нэгнийгээ өмөрч хөрүүлд оролцсонгүй гэсэн шалтгаанаар амин хөнөөжээ. Амин хөнөөхдөө хүний газар ёс бусаар амьд нь хурч гидс дотрын болон эмзэг эрхтний хүйтэн мэсээр ирэмдэгсэн байдлаар үйлцсэн байна.
Монголчуудад гадны оронд бол маш их хэмжээгээр бол ажил хар ажил хийхээр явж байгаа. За ялангуяа солонгосын тал руу бол нийтдээ монгол ажилчид бол явахаар бүртгэсэн ийм хэрэгүүд байгаа. Гэтэл гадны оронд манай монгол иргэд бол альва гемт хэрэг одоо өртөх болон гемт хэрэг үүлдэх ийм асуудлууд гараад байгаа. Гемт этгээ тохирогчийг унтаж байхад нь дайрсан байгаам. Мөн хэргийн газар хамтдаа байсан монголын иргэн эс гэгчин гемт үйлслийг зогсоохыг оролдсон боловч өөрөө хүйтэн мэсний шарх авсан гэж мэдүүлжээ. Харин гемт этгээдэд мөн эсийн амин насыг хөнөөхийг завдсан хэрэг давхар оноосон юм. Нутаг нэгтийнхээ амийг хөнөөсөн монголын иргэнд 17 жилийн ял оноосон байна. Энэ мэт монголчууд эх орондоо байтугай харь орн бие биенийг хөнөөж байгаа явдал газар авч байгаа нь харамсалтай. Энэ мэдээллийг Crime News мэдээллээ. Сүүлийн үед эрчүүд маань төрүүлсэн үрээ хаях тохиолдол одоо 1-7 хоног дотор 3 удаа гарсан. Тэр туулын бургаснаас төрөөд 2 хонж байгаа нэрэг уутан тэгээд хайсан байхыг хаан улс дүүргийн цагдаагийн хэлцэхэн олж илрүүлсэн байгаамаа. Тэрээр төрөөд удаагүй байсан нэрэн цогцсон яманд өөрийнх нь даавуу малгайч ихсэн байдлаар осгож нас барсан гэсэн юм дүгнэлт гарсан. Тиймээс хэрийг санааттайгаар үйлдэлсэн байна гэж үзэж байгаа юм байна. Одоор нэрэг хин санааттайгаар одоо хөнөөснийг олж тогтоохоос гадна эцэг хин хайх ажил цагдаагийн байгууллагаас үргэлжилж байгаа юм байна. Одоо хүүхдээ хайж төрүүлсэн тохиолдолд эмэгтэйчүүдээс эрүүгийн хариуцлага хүлээдгийг бас анхаарах хэрэгтэй. Замун одоо хүүхдээ төрүүлчээд хүүхдийнхээ амь насыг хохирсан тохиолдолд мөн л одоо эрүүгийн хариуцлага хүлээнэ. За Монгол Улсын эрүүгийн хуулийн 91-р зүйлийн 1-2-т зааснаар за хүндрүүлэх нөхцөл байдалгүйгээр хүний амь насыг санаатаагаар хохирсан тохиолдолд 10-аас 15 хүртэлх жилээр ял шийтгэл эдлүүлнэ гэсэн хуулийн заалт байдаг. Юусын сарын 29-ний өдөр хаан улс дүүргийн 15 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах зайсан гүрний баруун хойд талд туул голын бургасанд Орифлейм гэсэн эмблемтэй ногоон уутан дотор үлгийтэй нэра хүүхдийн цогцос байхыг олсон байна. Тэрээр төрөөд 2-4 хоног байгаа аман дотор нь өөрийнх нь малгайч ихсэн байдлаар осгож амиа алдсан байна. Тус нэран цогцос 53 см, 3 кг, 230 г жинтэй хэвийн өсөлт бодистой эрэгтэй хөвгт байжээ. Нэран аман даавуу малгайч ихсэн байхыг бодвол албаар ойлхын хин нэг нь сонсогдохгүй байхыг хүссэн санаатаагаар үйлцэх хэрэг гин. Тэрээр цагдаа нарт олдготой бамбуушны зурагтай цэнхэр өнгийн даавуу үлгийтэй цэнхэр судалтай даавуу бүс дотроо нохоотой зурагтай 60-70 см хэмжээтэй шаргал өнгийн даавуутай нэмгэн дотор цанстай байсан байна. Одоогоор хохирогчийн эцэг ихэнх тогтоогдог байгаа бөгөөд хаан улдрын цагдаагийн хэлцээс эрин сурвалжлах бүхэл ажиллагааг явуулж байна. За 2011 оны 9 сарын 29-ний өдөр хаан улс дүүргийн 15 дугаар хороо зайсангийн гүүрний баруун хойд тал орчим туул голын бургасанд 53 см урттай 3 кг 230 г жинтэй эрэгтэй хүүхдийн осгосон байдлаар цогц олцсон гэмт хэрэг гарсныг одоо хаан улс дүүргийн цагдаагийн хэлцэж шалгаж байна. Төрөөсөн өрөө 2 хоногч байхад хаях их хүн гэж байдаг болж уул нь эртнээс монголчууд их хүний сэтгэлийг цагаан сүтэд зүрүүлдэг байгаагүй юу. Гэтэл өнөөдөр ариун цагаан сэтгэлтэй эхчүүд хайч авэ. Тэд гемт хэрэг хийж төрөөсөн өрөө санаатаар алж хайж байгаа нь сэтгэл эмзэглүүлж байгаа юм аа. Ядаж санаатаар амийн хорож байхын оронд хүн олоод авчих газар орхисон бол сайн санаат нэг нь төрөөсөн ихээс нь илүү хандах байсан байх. Харин хаан улс дүүргийн цагдаагийн газараас энэ талаарх мэд хүн байвал хаан улс дүүргийн цагдаагийн хэлтэс яаралтай хандхыг хүсэж байгаа мэдээлэл гэмт хэрэг урьдчилан сэргийлэх тухай хуулийн дагуу төлбөртэй авч нууцыг чандлан хадгална гэсэн мэдээлэл доох дугааруудын утсаар авах болно. Энэ мэдээллийг Crime News мэдээллээ. Улсын начин отхөг танхаа эргээр цагдаагийн байгууллагаас эрин сурвалжлсны эцэст за хэргийг гарснаас хойш 2 сарын дараа баривчллаа. Тэрээр улсын начин отхүн Rear Sam шүний клуб Сөүлийн Олимпиадад орсон боксийн олон улсын хэмжээний мастер Эрдэн Батыг бол зодож хүнд гэмт учруулсан ийм хэрэгээр одоор баривчлагдаж сатуулагдаад байгаа юм байна. Улсын начин одхүү хүн зодох танхаарх тал дээр бүх барилдахаас илүү гаргуу нэгэн гин. Тэрээр урд нь хүн зодсог хэрэгээр шоронд ял эдэлж байгаад гарч ирсэн боловч бас л хаширсангүйгээр барахгүй River Sounds баарнд Сөүлийн Олимпиадад оролцсон боксийн олон улсын хэмжээний мастер Эрдэн Батыг зодож хүнд гэмт учруулснаа дараа гинт алав болсон. Тэр үед боксчин Эрдэн Бат найзуудтайгаа хамт баарнд сууж байсан бөгөөд одхүү начинтай санамсаргүй дайрлсан гэсэн. Гэтэл одхүү начин боксчин Эрдэн Батыг баарны гал тогооны өрөө рүү оруулж байгаад зодсон гэж мэдүүлсэн байдаг. Зодоон болдог тэр үед River Sounds баарны хамгаалтын албаны ажилтнууд Отхоогоос айгаа дүг дуугарч чадаагүй гэдэг. Тэр битгийгэл үйлчлүүлэгч нь хүн зодож байхад асгарсан цусыг нь арчиж тулсан зэрэг нь камерын бичлэгт бичигдсэн байдаг. Тэгвэл бүхний нэрийг уландаа гიშгсэн Отхоо начин энэ 7 хоног цагдаагийн газраас баривчсан саатуудад байгааг нь.
За улсын начин отгүүтэй холбоотой хэрэг бол гарсан. Танхайн сэтэл дээр үлдгэсэн гэмтрэг. За энэ тэтгэд бол одоо оор баримтлагдсан мөрдөн шалгагдж байна. За хэрэг бол үргэлжлэн шалгагдж байгаа. Одоогийн байдлаар бас ямар шалтгааны улмаас энэ гэмтрэгийг үлдэх болсон бэ гэдг нь тогтоогдоогүй. Яг одоо мөрдөн байцаалтын шатанд шалгагдж явж байна. Хохрогч Эрдэнбатыг отгүй начин тэр үед гар хөлийг нь хомин жижигхэн ширээний дагуур чихэж оруулаад орхисон байсныг олж эмлэгт хүргэсэн байдаг. Түүний хавирга хамар гэд тугуурч гэмцэн эрэхтэн олон байхаас гадна тухайн үед харахад нүд талтрам цустайгаа хутгалдсан байсан гэдэг. Түүний урд хийж байсан хэрэгүүдээс дурдхад анх Хинтэй аймагт 7-р ангид байхдаа хүн зодож тэнсийн ял авч байсан. Мөн танхаа хэрэгээр ял эдлж байсан гэд түнд зодуусан хүний тоо хэдийн 10 холд авсан гинэ. Хүн амьны хэрэг гарах төгсөн ил зодооны дараагаар цагдаагийнхан отгүй начиг ирэх ажиллагаа ихсэн боловч нэг их үрд үнд хүрэхгүй байсан. Тэгвэл бүх хүн гэсэн нэрийн дор хүн зодож танхаардаг отгүй начин ийхүү цагдаагийн газар ирэн сурвалжилсны эцэст Сүхбаатар дүүргийн цагдааг эцэс баривчлан шалгаж ихсэн. Энэ мэдээллийг Crime News мэдээллээ. Зогс. Таны хүүхэд ганцаараа хараа хяналтгүй явж байгаад дээрмийн гэм талтлагын золиос болж байна. Та баг насны хүүхдээ сургуульд нь хүргэж өгөх мөн авах үүрэгтэй гэдгийг санах тун. Ингэснээр таны хүүхэд аюулгүй орчинд сурч боловсрох болно. Сургууль аюулгүй орчин. Баянгол дүүргийн цагдаагийн хэлтсийн төмөр замдах цагдаагийн тасаг. Өнгөрсөн 7 хоногт зарим хуульчид бол бас хууль хяналтын байгууллагуудаас нэр бүхий эрхмүүдийг цэвэрлэхгүй бол нийгэм хар бараанаар амьсгалсан хിവэр байх болно гэж зарим хуульчид үздэг байгаа юм аа. Тэгэхээр хуулийн байгууллагаас авилгал хүлээлт хоёрыг байхгүй болох шаардлагатай байгаа гэсэн. Хуульчид шударга байвал нийгэм цэвэршин гэсэн уриандар зарим сэтгүүлчид болно хуульчид одоо нэгдэж байгаа юм байна. Хүнд настай хэрэг гардаг болсон өнөө цаг үед манайхны хамгийн том алдаа шүүх цагдаа прокурор өмгүүлэгчгийн хууль хяналтын байгууллагууд алдаатай ажиллагаанаас болж нийгэмд сөрөг үзүүлэлт бий болж байна гэлээ. Өнөөдөр хууль хяналтын байгууллагууд болон дунд нь ажилладаг төрийн ажилчид өн мөнгөд хуурдагддаг болсон нийгэм гин. Эд нэмэг цэвэрлэхийн тулд хамгийн түрүүнд хуулийн байгууллагаас авилга хүлээлт хоёрыг байхгүй болгоё гэсэн хэсэг хуульчид байна. Тэр эсвэл гарсан хүн амины настай хэрэгүүдийг авч үзвэл 4 хүний амиг хүнээс Эрдэнэ Бэлэг болон 15 настай охины амь насыг хүнээс Хэрлэн Чимэг нарын хэргийг хяналт шүүсэн прокурор Насанбатын алдаатай байдлаас харж болно гэж байгаа. Учир нь нийслэлийн прокурорын газрын хяналтын шатны прокурор Насанбат хүлээлт гэсэн шин нэр томьёо гаргаж ирснээр энэ хэрэгүүдийг яллах хугацаа хойшлогдсон гин. Өөрөөр хэлбэл хүн амины настай хэргийг хянаж шалгаж байгаа гэснээр өчнөө сар жилийн хүлээлт үүсгэж хүлээх явцдаа гэмт хэрэг үйлцэн этгээдийн ар гэрээс авилгал авдаг гэсэн үг. Насанбат прокурорыг дандаа хүнд настай хэрэгүүд болон ар гэр нь мөнгөтэй төвөргтэй хэрэгүүдээр ажиллаад туршлагдсан нэг ингэж зарим хуульчид хэлсэн. Тиймээс хуульчид цэвэр байвал нийгэм цэвэршин гэлээ. Монголд энэ хууль төрчдөг хуулийг усандаа гიშгсэн шүүгч прокурор мөрдөн байцаагч нарыг зайлшгүй хэвээр. Монголын нийгэм шударга байхын тулд одоо хуульчид нь шударга байх хэрэгтэй. Хуулийн байгууллагад ажиллаж байгаа төрийн албан хаагч шударга байснаар Монголын нийгэм цэвэршнэ. Тэрнээс үүш энэ 76 гишүүнийг улсын хурлын гишүүнийг шударга бай гэж хичнэ хашгираад яах юм бэ? Нийслэлийн прокурорын газрын прокурор Насанбатаас гадна Баянзүрт дүүргийн хяналтын шатны прокурор Тумлаг Буянд Архангай аймгийн захиргааны шүргийн шүүгч Пүрэвсүрэн нарыг хуулийн байгууллагаас зайлуулах хэрэгтэй гин. Эдгээр ихэм шүүгчид бүгд хүнд ностой гэмтэрэг үйлцэн этгээдүүдийг хаацаалн өмгөөлн авах ёстой ялнуудаас мултруулсан гих асуудлаар энэ үрэнд хамрагдаад байгаа юм. Хууль хяналтын байгууллагын нэр бүхий эрхмүүд алуурчин өмгөөлн өгшүүлж хуулийг гуйлд болгоод байгааг одоо зогсоох цаг болсон гин. Дээрэс нь авилгачтай тэмцэх ёстой авилгатай тэмцэх газарт лойерчид шингэсэн байгаа нь нийгмийг бохирдуулсан хэрэг. Тиймээс эдгээр эрхмүүдэд арга хэмжээ авах цаг болсон гэлээ. Ийм мэт лойерчид хууль хяналтыг бий болгох ёстой байгууллагуудад ажиллаж байгаа тохиолдолд гэмт хэргийн гарал үүс буухгүйгээс гадна цаашдаа олон ч аймшигт хэрэг гарцаар байх болно гэлээ. Учир нь гэмт этгээдүүд мөнгөтэй байгаа цагт хууль хяналтын гарт байгаа гэсэн ойлголт төрүүлж байгаа гэсэн энэ мэдээллийг Crime News мэдээллээ.
Ан 2007 онд айлгатай тэмцэх газар шалгуулж ирсэн онцгой байдлын ерхий газрын дарга гасан дашийг усад 15 тэрбум төгрөний хохирол учруулсан хэмээн буруутгаж байсан бол дараа нь хэдэн 10 тэрбумаар яригдаж байсан мөнгө 300 сая болтой буурсан. Гэвч одоо дашийн усад учруулсан хохирлын тоон хэд байх нь хамаагүй нэгэнт албан тушаалаа уруулан ашиглаж мөнгө төгрөг ийдсэн гэд гин буруутан шүүхэр тогтогцсон учраас тэр хүнд усад учруулсан хохирлоо төлөх ёстой. Гин буруутан ноцлогдож 4 жилийн хорих ял оноос нь азар өршөөлийн хуйланд хамрагдсанаар биеэр ял идэлхээс аврагдсан. Гэлээгээ түүний усаас мөнгө ийдсэн хэргийг өршөөчхөөгөө одоо тэгвэл хууль зааснаар нэхэмжлэгч тал буюу шүүх хурал хохирогчоор оролцсон онцгой байдлын ерхий газрын иргэний нэхэмжлэл гаргаж улсыг хохирлого болох арга хэмжээг авах ёстой. Өөрөөр хэлбэл улсад их хэмжээний хохирол учруулсан гэгдэж байгаа онцгой байдлын ерхий газрын дарга гасан даш хизээ мөнгөтэй болно. Тэр үед улсыг хохирлого болох ёстой талаар хуулийн мэрэгчлэгчтэнүүд сануулж байгаа юм байна. Тэр энэ хүмүүсээс тэр төр маань мөнгө олж авах ёстой. Шүүх хурлын дараа онцгой байдлын ерхий газрын зүгээс шүүхийн шийдвэрийг хүндэтгэж байгаа тухайга телевизээр дамжуулан хэлж байсан. Хүндэтгэж болох ч улсад учруулсан хохирлыг арай хүндэтгэж үзээд өнгөрөө гихгүй байх. Ганц даш гэлтгүй улсад их хэмжээний хохирол учруулсан төрийн томоохон албан тушаалтнуудын ноцлогдсон олон зуун саяын хохирлыг төр нэхэж авсан бодит жишээ бараг байхгүй гэхэд болно. Хуулийн мэрэгчлүүдийн тайлбарлаж байгаагаар онцгой байдлын ерхий газрын одоогийн дарга иргэний нэхэмжлэл гаргаж шүүхэд хандах ёстой. Хэрэв тийхгүй бол одоогийн удирдлага нь улсыг хохироож байна гэж үзэх талтай гэж тайлбарлаад байна. Тухайн үед даштай цог мөнгө эдэлтсэн гих бат чулуун гэж хүн одоо хаана явдгийг хэлж мэдэхгүй экссурулжин ярьж байгаагаар дээд шүүхийг хахуулдаж цэвэрхэн гарсан гэх сурагч байна. Ямар ч байсан энэ мэт эрүүгийн гэмт хэрэгтнүүдийг ял эдлэхийг өршөөсөн ч мөнгө эцнийг өршөөж болохгүй энэ мэдээллийг Крамнис мэдээллээ. Энэ бол сая гаруй хүн амтай Монгол улсын нийслэл. Энгийн амьдралаас алдаж гიშсэн ганцхан алхам. Энэ хамны цан аваачдаг.